Ерөнхийдөө дүгнэлт нь бол одоо яг нэг цаг хугацаанд нэг байршилд яг одоо тухайн нэг бүлэг ухаан нэг байранд бүртгэгдсэн яг голомтолсон халдвар гэж үзэж байна. За, нас болон хүйсийн хувьд бол ямар нэгэн холбоо хамаарал байхгүй. За, тэгээд 19-ний Сеулээр ирсэн хүмүүс бол бас дүрэм журам биелүүлээгүй үүдэн тоносон асуудал байгаа. Энэтхэгийн хүмүүс болохоор одоо багц тохиолдлууд байна. За, тирийн жолооч нар бол нэгнийхээ өрөөгөөр орж гардаг тийм бас. Тэгээ халдварыг одоо бие биенээсээ авсан байх ер нь бол эрсдэлтэй, ямар нэгэн хяналтын камерыг бол бүтэн одоо шалгах боломжгүй. Тирийн жолооч нар бол нэгнийхээ өрөөгөөр орж гардаг тийм бас. Тэгээ халдварыг одоо бие биенээсээ авсан байх ер нь бол эрсдэлтэй, ямар нэгэн хяналтын камерыг бол бүтэн одоо шалгах боломжгүй тий. За, тэгээ нийтийн душ бас асуудалтай. Тирийн жолооч нар яахлаар бие биенийхээ өрөөгөөр орж гардаг? Яг өрөө нь нөгөө аягүй ойрхон нэгнийхээ Тэгвэл тэд нар энэ тусгаарлах юуны хяналтын тий, хяналт ерөнхийдөө ажиглах цагдаа цогцлуу тэр тагнуулын хэрэг юу байна? Байна гэсэн үг. Яг энэ үед анхандаа бүр үгүй гээд бүр гүрээсэлдээ. Тэгээ өчигдөр би бүр утсаар бүр судалгааг нь бүр үнэхээр бүр тулгаж байгаад бүр аймаар албатан тулгаж байгаад та яг хэдэн удаа орж гарсан үнэхээр яг хэл бид нар яг тэд бид нар камер шүүгээд хожиж чинь цаг хугацаа хож алдахгүй тул та шууд хэлээ гэсэн чинь бид нар 2-3 удаа орсон гэдэг байхгүй. Тэгэхээр би 2-3 байтугай л орсон юм шиг байна. Юу хийдгийг та нар ороод тэгэхээр юм иддэг гэдэг байхгүй. Тэгээ яагаад ингэж зөвлөмж таамаар та нар тушаал зааврыг ингээ мөрдөхгүй ингэж зөрчиж байгаа юм гэхлээр үгүй бид нар орчоол гараа явчихдаг шүү дээ. Ингээ тийм ярьж хэлээ л дээ. Гэхдээ яг өдөр орой морой тэр ямар ч хяналт байхгүй л билээ тэнд угаасаа. Тэр ямар ч хяналт байхгүй л билээ тэнд угаасаа. Тэр ямар ч хяналт байхгүй л билээ тэнд угаасаа.